За бид хэд хэлчээ үлдэлтийн зоог бариад байж байна. Чагаан киноны нэлтийг үзэж дуусчаад ээж нараа их цаав. Үнэн чи ягаан надад их хэлээ. Хоолон бид хэд хэлчээ байна. Нааша хараарай гэж. Нааша хараарай. Үнэн чи ингэж бид хэд хэлчээ. Нараа их I'm going to go to the house. Одоо энэ бол ийг л бидтэй болсон шүү дээ гэж. За.